Байцгаана уу? За, та бүхэндээ Episode Beauty компанийн 4 жилийн зориулсан урамшууллыг танилцуулъя. Урамшуулал маань эхэлсэн явагдаж байна. За, ингээд энд байгаа та бүхэн сургаануудыг харж байгаа байхаа. За, Episode Beauty компани маань 4 жилийн өнгөрсөн байна. Үүсгэн байгуулагдаад ингээд 9 сарын 17-ны хүртэл та хэрэглэгч та бүхэнтэй барьж байгаа сугалаатай урамшуулалтай худалдаа маань өнгөрсөн байна. За, тэгээд энэ маань болохоор юу вэ гэх юм бол 370 мянган төгрөг тутамд нэг юм сугалаа танд очих болно. За, сугалааных нь энэ хэсгийг хайчлаад энэ сугалааны хайрцаг руу хийж байгаа. За, энэ хайрцагт ингээд хийгээд нэмээд байна гэсэн үг. За, нөгөө талын нь болохоор танд очих байгаа их хэсэг нь. За, энэ дээр бас сугалааны дугаар нь хамт харагдах болно. Орон нутаг болон энд олон улсаас авч байгаа хүмүүстэй бүтээгдэхүүнтэй хамт энэ сугалааных нь дугаарыг бас өгөө явуулах болно. Ингээд 9 сарын 17 хүртэл та бүхэн маань Episode Beauty компаниас 370 мянган төгрөг тутамд нэг сугалаа авна. За, 9 сарын 18-нд хамгийн анхны азтангуудаа шалгаруулна. Энэ юу байх вэ гэхээр эхний азтан болохоор Episode брендийн алмазын шингэгээтэй Эмийн азтан болох юм байна. За, хоёр дахь азтан маань цайруулах үйлчилгээтэй MI Top Sale үйлчилгээг та бүхэн мэдж байгаа нэлээд үр дүн төрж байгаа. Энэ үйлчилгээ маань нэг оролтонд 5 удаагийн нэг курс болдог. 5 удаагийн курс үйлчилгээний эзэн болон нэг удаагийн оролтонд 160 мянган төгрөгийн үнэтэй байдаг байгаа. За, гурав дахь бэлэг нь бол Episode брендийн бүх бүтээгдэхүүний дээжийг бас танд бэлэглэх юм байна. Ийм гоё азтангуудыг шалгаруулах нэ. Ингээд Episode Beauty компанитай хамт байдаг хэрэглэгч та бүхэндээ зориулсан 4 жилийн айн үйл ажиллагаа маань үргэлжлсээр байгаа шүү. Урамшуулалтай та бүхэн маань дамжиж оролцоорой. За, бас нэг юм хэлэхэд хэрвээ та энэ сугалааг авсан хэдэн ч сугалаа нэг хүн авч болно шүү дээ. За, энэ сугалааг аваад нэг удаадаа 9 сарын 17-нд хүртэл оролцоод өнгөрчлөө. 10 сарын 28-нд Episode брендийн маань 4 жилийн ивентийн өдөр болно. За, 28-нд ивент та бүхэн маань ийм сугалаатай хүмүүс маань ирсэн тохиолдолд бид нар супер шагнал гэдэг яг энэ хүмүүстээ зориулсан маш том нэг шагналыг бэлдсэн байгаа. Ингээд та бүхнийг азийн тэнгэр ивээх болтугай Episode брендтэйгээ хамт 4 жил байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Урамшуулалтай сугалаатай өдрүүд маань цаашдаа үргэлжлсээр байх болно. 10 сарын 28-ны өдрийг хүртэл урамшуулалтай байна. Та бүхэн маань амжиж аваарай.